За үзэгчдээ та бүхэнд орой мэндийг хүргэе. Манай хөтөлбөр зочны цагаар үргэлжлэж иж байна. Ингээд студид Сугаатар дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга энэ хөлт хүрэлцээ ирээд байна. Ингээд танд нийслэлийн 383 жилийн ба мэндийг хүргэе. За баярлалаа. Танд бас хүргэе. За баярлалаа. Тэгээд дүүрг өдөрч байгаа хүний хувьд бол эдгээр өдрүүдэд нэлээд ажилтай байдаг байх гэж бодож байна. А нэгжин тухай хуулинд нэмэлт өөрчлөлт ороод бас тодорхой хугацаа өнгөрчлөө хэрэгжүүлээд. Тэгээд дүүргийн одоо бас хурлыг өдөрдөж яваа хүний хувьд энэ хуулийн хэрэгжилтийг бас анзарч байгаа бах. А мэдээж алдаа оноог нь бас тэнцэлж харж байгаа хаа. Тэгэд эндээс ойлоо ярилцлага эхэлж. За тий. За эхлээд яг 383 жилийн Улаанбаатар хотын жилбэрэл тэмдэглэдэг тий. Тэгээд 10 сарын сүүлийн 7 хоногт маань нийслэлийн маань иргэд за Улаанбаатар хотын маань ойч нэрэ өдөд болдог гэдэг нэг юм дурсамжтай гэдэг юм уу тий. Тийм байгаа бах. Ер нь яг 383 жил гэдээ ингээд тооцоо зарим хүмүүс бас хайхад байдгийг. Гэхдээ энэ одоо хүннүг өрнөөс чинь хойш тооцох юм бол 2003 чи юулээ 2231 жил болж байгаа юм шиг юм уу гэж. Их Монгол улс гэдээ яриад одоо их эзэн бог Чингис хаан гэдээ ярих юм бол 816 жил биш юм уу гэж. За хар 20 хот гэдээ ингээд ярил энэ ч одоо гэшин жилийг ярих уу. Яагаад та ядч одоо 383 жил гэдээ хэлдэг юм бэ гэдэг. Энэ талаар нь товчхон бас мэдээлэл өгч хий. Ер нь 1639 онд шарын шашны одоо тэргүүнээр зан уузрыг анхдахур богд өрөмжилсэн. Тэр цагаас эхлээд Улаанбаатар хотын одоо үндсэндээ түүхийг тооллох нь зөв юм байна гэж судлаач нэг шийдсэн юм билээ. За тэгээд 1639 оноос хойш тоолохоор 383 жил. За түүнээс хойш нийт 29 удаа нүүдэлсэн байдаг. За яг 1639 онд нөгөө зан уузарт зориулж босгосон орд өргөө гэдэг нь бол одоо нүүдлийн шинжтал байгаа шүү дээ мэдээж ойлгомжтой тийм үү. Тэгээд 29 удаа нүүгээд 1778 онд одоо бидний одоо байгаа газар хүн чулууны ирсэн байна. Хүн чулууны анхаар. Аа за одоо энэ дөрвөн хайрхны уулын дунд тэгээд энэ туул сэлб голын бэлчир газар тийм ээ. Энэ газар ирсэн гэж алтан дэвшээ хөндөд ирсэн гэж. За түүнээс хойш ингээд 383 жил болжээ гэдэг ийм түүхтэй. За энэ баярлахаасаа гадна ерөнхийдөө бол энэ нийслэл Улаанбаатар хот энэ чинь үндсүүлэндээ заасан одоо дархан хот Эрдэнэ дот гэдээ байна. Ганц одоо үндсүүлэн нэрэн заагдсан хот бол Улаанбаатар хот юм байна. Нийслэл Улаанбаатар хотын 383 жил ёо. Тэгэхээр энэ Улаанбаатар хотын гол харилцааг зохицуулж байгаа сайн таны асуусан хууль бол товчлоод ярьж байгаа нэг жин хууль гэж яриад байгаа. Засаг захиргаа нутаг дэвсгэрийн нийт түүний удирдлагын тухай хууль, нийслэл Улаанбаатар хотын иргэцэн байдлын тухай хууль гэдэг энэ хоёр хууль л да. Тэгээ энэ хоёр хууль бол үндсэндээ бол таны асуусан дээр нэг жин хууль гэдэг чинь 92 онд үндсүүлэлтэй хамт одоо батлагдсан. Ямар харилцаа зохицуулдаг юм бэ гэхээр энэ чинь 1810-ад баг байгаа Монгол орон даяар. За 21 аймаг байна. 330-аад сум байна. За нийслэл бол 9 дүгрүг байна. Тийм ээ. За одоо ч 212 хороотой болцсон байгаа. 9 дүгрүг байгаа. Тэгээ энэ бүх харилцааг зохицуулдаг их гол хууль л да. Зарим хүмүүс анзаардаггүй. Ер нь бол энэ чинь нөгөө орон нутгийн гэдээ яриад байдаг бол шин тогтолцоогдч өрх том баг байна. Монгол орны нэг газар нутгийг хамарсан ийм орон нутгийн зах зэрэг ха өөрөө өдөх ёс гэдэг чиг том тогтолцоо л да. Энэ тогтолцоо зохицуулж байгаа хууль. Энэ хууль бол 1992 онд батлагдаад 2006 онд нэг шинжилсэн хариулгын хэмжээний өөрчлөлт орсон. Өөрлөхөм 50-аас дээш хувьд нь өөрчлөлт орсон гэсэн. Сая 2020 оны 12 сарын 24-нд бас шинжилсэн хариулга өөрчлөлт орсон. Тэгээ 22 оны 1 сарын 1-ээс хэрэгжээд явж байна. За, дэвшилттэй олон заалт байгаа. Гэхдээ хэд хэдэн анхаарах хэрэгтэй гэдэг юм үргэлжлүүлэн бид нар анхаарах хэрэгтэй заалтууд бол байна. За, ямар заалтууд байна вэ гэдэг ингээд энэ дээр бас нэг одоо юу гэдгийг нутгийн удирдлагын чиглэлээр судалж байгаа судлаачдад төрийн албан хаагчид бол нэг юм хоёр кейс үүсчихсэн. За бүр яг тодорхой кейсээр ярил л да. 64-р зүйл дээр байгаа 64-ийн 3 дээр жишээлбэл Ховд аймгийн засаг даргын кейс. Жохон тодорхой ярил л да, тийм үү. Жишээлбэл Ховд аймгийн одоо засаг даргаыг томилготой холбоотой бас мэдээлэлүүд гараал байсан, тийм ээ. Үндсүүлийн 4-р бүлэг дээр чи юу гэж заасан бэ гэхээр нутгийн өөрөө удирдах хэсгийг төрийн удирдлагатай хослуулнаа. Төрийн байгууламжууд нийгдмэл байна. Хэдийн ерөнхийсэд болон дээдчдийн удирдлага нь бол эрх мэдэлтэй ч гэсэн нөгөө талд нь орон нутгийн онцлогийг байн харгалзах ёстой шүү гэсэн нэг ийм кейс байгаа. Ийм кейс бол бас одоо юу гэдгийг бидний нэг тойроод ярих ёстой сэдв бол мөн үү? А мэдээж ерөнхийсэдийн хувьд бол тэр төрийн байгууламжууд нийгдмэл байна. Төр нэгсэн бодлого явуулна гэж гаргасан шийдвэр бах. Гэхдээ бол цаашдаа одоо юу гэдгийг бусад иймэрхүү кейс гарахад бид нар яаж хандах вэ гэдгийг бас бодчлах ёстой. А нөгөө талаасаа бол одоо томилогдсон байгаа засаг дарга маань одоо хэрхэн ажиллах уу гэдгээс залуу хүн тавигдсан байгаа. Түүнээс бас их зүйл хамаарна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ чинь ингэж байгаа юм л да. Иргэдийн төлөөлөгчдийн хурал нь өөрөө засаг даргаагаа дотроосоо голонхороо сонгоод тэгээд одоо дээчнийхээ удирдлагт санал болгож байгаа. Дээчний удирдлага чинь томилж байгаа шүү дээ. А гэхдээ одоо шин энэ хуулиар чинь юу болсон ямар одоо заалт байгаа гэхээр 64-ийн 3 чинь хэрэв хууль тогтоомжийг удаа дараа биелүүлээгүй байх юм бол одоо дээчдийн удирдлага уу юу ерөнхий сайдын зүгээс
одоо өөрийнхөө санаачлагаар тухайн секторыг огцруулна. Огцруулсан тохиолдолд тухайн шатны иргэдийн хурал нь 14 оны дотор өөр хүний нэр дэвшүүлнэ гэдэг. Үлхэн бол тэр иргэн сайдын буюу дээчтний удирдлагын эрх мэдлийг илүү хүндэр болгосон байгаа. Тэгэл ийм процедур ингэж явж байгаа. За амдирал дээр яаж хэрэгжих нь вэ? Де факто яаж хэрэгжих нь вэ? Зүг байх нь уу, буруу байх нь уу гэдгийг л цаг хугацаа харуулна. А энэ дотор бол орон нутгийн өөрийн онцлог гэж байгаа шүү. Байх ёстой шүү. Нэгжийн тухайн хуулийн дээр үндсүүлэн дээр байгаа концепц чинь бол орон нутгийн өөрийн онцлогийг заавал харгалзах ёстой гэсэн өөрөө нэгжийн хуулийн зарчим байдгийг. Үндсэндээ одоо тэр орон нутгад байгаа тэр төлөөлөгчдгээ тэмдэг зүгээс суулж байгаа хүмүүс чинь тодорхой одоо ард түмний төлөөлөл тэр хүмүүсээр дамжуулж одоо үндсүүлэн заагдсан ард түм бол шууд болон төлөөллийн байгууллагаараа дамжуулж төрийн эрхийг барьнаа гэдэг. Эрх мэдлийн их сурвалж нь өөрөө тэр иргэдэд байгаа юм шүү гэсэн санаа тийм ээ. Тэгээ Монгол улс чинь 21 аймагта бүгд өөрингөө говь, ханга одоо юу гэдгийг уулархыг бүсгээд онцлогтой шүү. Энэ орон нутгийн онцлогийг бас харгалзах хэвстэн шүү. Засгийн газрын ордон суулж байгаа бас дарга нараа. Одоо тийм ээ. Гэдэг санаагаар анхлал 22 оны үндсэн үед чинь тэр 4-р бүлэг байж байгаа байхгүй юу? Тэр энэ 4-р бүлгийнхаа концепцийг байнга бодож хэвстэн юм байна. Нийт Монгол орон даяар бол бүх одоо нийт төлөөлөгчдийн тоо чинь одоо жоохон стат ганц нэг статистик хоёлоо ярьчих гэхөө 8169 төлөөлөгч байт юм байна. Одоо мандат гэсэн үг л дээ. Иргэдийн төлөөлөгч хэлж. Дээрэдний төлөөлөгчд 8169. Нийслэл дүүрэг хоёр нийлээд бол 336 байдаг юм байна. За нийслэлийн 9 дүүрэгт бол 291 төлөөлөгч байгаа. Нийслэлийн иргэдийн төлөөлөгч сурлын 45 төлөөлөгч төр нэмэхээр 336 төлөөлөгч болж байна. Яг нь нийслэлч одоо өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал гэхэд 45 та тийм үү? Тэгэхээр 45 гэдэг тоо бол хэд хэдэх өөрчлөгдсөн юм байна. Жишээл хоёлоод ч хотын ой өдр учраас ганц нэг бас статистик мэдээлэл хийх гэж ингэж бодож байна л доо. 90-92 оны үндсэн хуулийн завсрын одоо шилжилтийн үеийн үндсэн хууль хэрэгжиж байгаа үе юм уу? Энэ процессын үед бол 250 одоо 50-52 гэдэг үлүүдээ хотын төлөөлөгчд байсан. 92 оны үндсэн хууль нэгжийн тухай хууль хэрэгжиж эхэлсэн сош тэр чинь 72 Улаанбаатар хотын иргэдийн үндсэн төлөөлөгчтэй байсан. За 96 оноос 2008 он хүртэл 40 байсан юм байна. Тэгээ 2008 оноос хойшо 45. Ингэхээр үндсэндээ бол нэг 372 хүн нийтдээ одоо 92 оноос хойш байгаа юм. За 92 оных нь оруулах юм бол 500 гараад явчих чам л да. Тэгээд одоо хороодын тоо гэдэг чинь нийтдээ бас 212 гараад ингээд явчихлаа. За тэр Ховд аймгийн сектартаа холбоотой нэг кейс нэгжийн хуйланд одоо нэг юу гэдэг юм ярих хэвээр ер нь анхаарал татаж байгаа тийм ээ сэдв болж байгаа. За энийг бол ерөнхийдөө одоо бүгшдний одоо орон нутгийн өөрийн удирдлагууд энэ 8169 төлөөлөгчд гэдэг юм уу судлаач та бас анхаарчлах хэвээр энэ амьдрал дээр яаж хэрэгжих хэвээр юм гэж тийм ээ төрийн байгууламжууд нэгдсэн байна. Гэхдээ орон нутгийн өөрийн онцлог иргэдийн төлөөлөгчдийн хурал гэдгийн хооронд зөв баланс харьцаа нь хаана байх хэвээр юм бэ гэдгийг ер нь бол энэ хуулийн өөрчлөлтийг хийхдээ судлаачд гэдэг юм уу энэ хуулийн шин тодорхой хэмжээний одоо амин сүнсийн барьсан хүмүүс байж байгаа шүү. Тэр хүмүүсийн ярьсанаар бол юу гэж ярьсан бэхээр ер нь бол орон нутгийн өрөөдөд хошиг төрөө өдрөлтөд хослуулна гэсэн чинь хожилдоод байна. Энийг нь буцаад хослуулах байдлаа болгоё. Тийм учраас одоо ийм гол хууль өөрчлөлтүүдийг оруулсан гэдээ ярьж байгаа юм. Гэхдээ амьдрал дээр бас яах нь. За хоёрдугаарт бол тэр 64-ийн 4-р зүйл дээр бол Баянгол дүүргийн одоо чинь бол цагтаргын кейс гэдэг нэг юм кейс үсчихэ. Одоо ер нь яг бусад улс орнууд ч юм бол томоохон ихтэй сургуулиуд юм голдуу CNN BBC энэ кейс ирдэг юм байна шүү дээ тийм ээ. Тэгээ тэр 64-ийн 4-дэр бол ямар кейс байгаа юм бэ гэхээр иргэдийн төлөөлөгч суурал нь хуралдаад дүүргийн иргэдийн төлөөлөгч суурал нь хуралдаад олонхийнхаа саналаар чил засаг даргаагаа огцруулаад нийслэлийн засаг дарга руу санал явуулсан баг. А гэтэл нийслэлийн засаг дарга бол энэ саналыг хүлээж авахгүй гэсэн. А хүлээж авахгүй тохиолдолд 64-ийн 4-өөр яах хэвээр байх нэг жилийн хугацаанд энэ асуудлыг ярихгүй гэж. За нэг юм бас кейс үүсчихэж байгаа. Гэтэл нөгөө иргэдийн төлөөлөгчдийн хурал гэдэг чинь эрх мэдэл нь өөрөө юу болоод байна уу гэдэг асуудал энд нэг хөндөгдөд байгаа зү. Тэ. За ингээд энэ нэг юм асуудал. За нөгөө талаасаа бол яг уу тэр нэгжийн хуулийн дээр байгаа чиг үүргүүдийг хуваарлсан. Энтэй холбоотой дөрвтэй ажлуудыг ер нь бол байнга л энэ хотын удирдлагууд гэдэг юм анхаарч байгаа хэвээр. Өөрөөр хэлбэл одоо тэр хот өгчлөлттэй холбоотой, цэвэрлэгээ арчилгаатай холбоотой, гараал энэ гудамж суртаа холбоотой, хог эгдлийн менежменттэй холбоотой автомашины парктай холбоотой асуудлууд шүү дээ. Авц хасалттай холбоотой. Энэ эрхүүдийг бол одоо замын энэ тэмдэг тэмдэглэгээ, инкл донхлыг засах насгч гэдэг юм. Энэ ажлуудыг аль болох дүүргэлүүн өгчихсэн. Нөгөө анх шиг нуулан зөв. А гэхдээ бол одоо нийслэл дүүрэг хоёр нь аль болох холилдох шин чанартай байна. Гэхдээ болж өгвөл эн чинь нөгөө нийслэл өөрөө томоохон бодлогын асуудал руу анхаарлаа хандуулаад 9 дүүргэлүүг аль болох энийг хурдан өгөх хэрэгтэй. Төсөөх нэрхэм
Тэгжээж нийс Улаанбаатар хот чинь энэ сая 700 мянган хүнийхээ асуудлыг шийдэх ёстой шүү дээ. Нөгөө дагуулгын асуудал яах вэ? Айрес ситийн яах вэ? Майдер ситийн яах вэ? Эко ситийн яах вэ? Энэ тогтчлтоо яах вэ? Автомашиныхаа энэ хөдөлгөөний урсгалыг яах вэ? Хүн амынхаа одоо нэмэгдэж байгаа процессыг яах вэ? Ер нь манайх чинь 2030 он буюу нэг 8 жилийн дараа хэвээр 2 саягаар болох юм билээ шүү дээ. Улаанбаатар хот хүн ам. Тэгэхэр чи юу вэ гэдэг асуудалд бид орох гэдэг байхгүй да. 2048 он гэхэд Монгол Улсын хүн ам бол 5 сая болох юм билээ. Тэр үед Улаанбаатар хотын хүн ам бол 2.7 сая болно гэж байгаа. Тэгэхээр зүгээр ингээл нэг хитэн тоо харахад ойлгомжтой. За үүнийг яах вэ гэдэг асуудал тийм ээ. Нийтийн дээврээ яах вэ? Төвжрлээ яах вэ гэдэг томоохон бодгох асуудал хотын удирдах анхаарлаа хандуулах хэрэгтэй. А энэ иргэцэн өөрчлөлтийг нь бас тодорхой хэмжээнд хуулийн хийгээд өгсөн. Давуу тал нь бол тэр нэгжийн хууль, нэгжийн хуулиас гадна Улаанбаатар хот иргэцэн байлын тухай хууль шүү дээ. Энэ хуулийн дээр бол яг тодорхой болгоод өгсөн хэд хэдэн сайн сайшаалтай зүйлүүд бий. А тэн дотор бол бонд үнэ цаастай холбоотой харилцааг илүүсөөр наривчилж чадсан. Ер нь Улаанбаатар хотын эдийн засаг бол нэлээд сайн бас тэлж байгаа шүү дээ. Улсын засгийн газрын зүгээс ч гэсэн дэмжиж байгаа шүү. Ер нь нөгөө улсын төсөв, нийслэлийн төсөв сатаад авчдаг байсан нэг 424 дөрвөгийг чинь 4 жил үлдээлээ тийм үү. За хот тогтчлт, нийтийн тээврт, парк шинжилтэд холбоотой автобус авах энэ мөнгнүүд нь зарцуулагдаж байгаа шүү. Цааш цааш зарцуулах юм шиг байна. Ерөнхий сайд бас одоо нутгийн зархааны байгууллагын удирдлагуудтай хүмүүстэй уулзахдаа хэлсэн шүү дээ. Жохлон цаад дээр байж байгаа. За 2023 онд бол энэ 420 дээр нэмээд дахиад эдийн хэмжээний төсвийг суулгана. Ингээд нэг 900 тэрбум нэг их найдруу Улаанбаатар хотын хөрөнгө оруулалт хийлнэ гэдэг. Тэгэхээр энэ тэгээ энтэйгээ холбоотой нөгөө талд нь бол тодорхой хугацааны дараа нөгөө асуулт гарч ирж байна. За хөрөнгө оруулалт хийх оновчтой зөв явагдсан бэ? Яах вэ их вэ гэдэг. Улсын төсөв одоо ярьж байна. Хойсон залгаад нийслэлийн төсөв ярина. Төсөв бүлгөрөө бодлого байх хэрэгтэй. Тэгэхээр одоо манад нэг зовлонтой асуудал байгаа. Төрийн энэ бүтэемжи менежмент гэдэг яриад байна тий. Төрөө цомхон бөгөөд чадварлаг болох чиглэлээр томоохон реформыг энэ төсөвтэй хамт оруулж иж бас төдийлөн чадахгүй байгаа юм л да. Тэгэхээр нийслэлт чинь бол нийтдээ 39 орон нутгийн хэмжээ төсөвт үйлдвэрийн газар байгаа шүү дээ. За дүүргүүд хэд нийтдээ 54 гээд ингээд аваад үзэхэр чинь баг хэд болж байна? 80 ирээд юм болж байна. Тэгээд энд ажиллаж байгаа хүмүүсийн тоог чинь бараг чинь 7000 хүн үний асуудал ярих байхгүй. Тэр нөх цомхон болохгүй мүү тий. Тодорхой хэмжээнд чадварлаг болохгүй мүү? Зарим одоо орон нутгийн хэмжээ үйлдвэрийн газруудаа нэгтгэхгүй мүү? Энийгэ төсөв менежмент гэж үзэхгүй мүү? Гэдэг л ийм зүйл үеийн үед л яригдах бах. А нөгөө талд мэдээж нөгөө улс төрийн ямар асуудлууд байгаа ч чадахгүй байгааг нь ойлгочлоо байна л да. Бид чинь нэг хэсэг шууд орчлгээл их шуугаал энд эндгүй их форум зохион байгуулаад иргэдийн дуу болоод шууд газар дээр нь сонсвол чигтэй юм боллоо шүү дээ. Тэгээ тэнд нэг форум дор бид нэг иргэний оролцооны дээр нэг форум дээр нь суулж яхад иргэд нэг асуудал хөндөжсэн. Ингээд за би ингээд тэрийнхээ хажууд цэрэгтэй болмоор байна гэдэг нэг юм одоо хороогоороо ярьж байгаад хүсэлтэд гаргаад нөгөөдгөө цаасан дээр буулгаад дүргийн хэрэгтэй урал руу хандсан чинь гээж нийслэл руу хаан. Тэгээд нийслэл руу очихдоор нөгөөдгөө чи дүр рүү хаандаа гэдээ бидний дунд нь ингээд тенсний бөмбөг шиг ингээд таяа тайна гэдэг. Иргэд тэгээд бүр аргаа аваад их урал руу хандхлаар наа чи их урлын шинийг хийж бишээ гэдэг. Ингээд бүр нөгөө дунд нь иргэн бүр толгой нэрхэцсэн байгаад байгаа байхгүй юу? Тэгээд эндээс нөгөө нэг яг хинт бид нар хандхаа яг хин нь ямар чиг үүрэгтэй юм бэ гэдэг дээр үр иргэд хүртэл ингээд ойлголт юм ингээд бүр самруулаад айчихсан байх шээ. Тэгээд энийг тухайн иргэдэг ба шууд буруу тавтас их төвөгтэй байгаа гэж хэлж байна. Яг харахгүй ингээд дундаа ингээд явуулцсан тэгээд нөгөө иргэдэг хүсэлж байхгүй нөгөөдгөө тэгээд ёстой мөрөглөж чагсалт болоод ингээд тоосон тарагдаад үлдсэн байх шээ. Тэгэхээр одоо та бол өнөөдөр дүүргийн иргэдэг урлагийн өдөртөө явж байгаа. Хурлын байгууллагыг яг жинхэнэ утгаар нь ажилуулах тал дээр учирч байгаа бэрхшээлүүд юу байна? Тэгээ маш чухал асуудал хөндлөө. Орон нутгийн хөгжлийн сан буюу иргэд өөрсдөө төсөө мэдээ. Иргэд өөрсдөө юу хийх вэ? Хаагур галц гарах вэ? Хаана асуудал байгаа вэ гэдгийг өөрөө мэдээ гэдэг чинь зөвлөлтөө концепц нь. Урлагмал хин нэгэн төлөвлөгч, хин нэгэн одоо хотын юм уу дүүргийн удирдлага. За энүүгээр зам тав, энүүгээр галц гарах гэхээсээ илүү иргэдийн хамгийн их явдаг газраар нь галц гарах гэдэг чинь өөрөө тэр иргэн суурьтай төлөвлөлт гэдэг чинь өөрөө маш юм зөв зүйл юм байна. Орон нутгийн хөгжлийн сан бол манай төрийн байгууллага гэдэг юм уу тодорхой системд орсон их том дэвшил шүү дээ. Жохон базрыг саарчих гээд байгаа. Өөрөлдөх юм бол орон нутгийн хөгжлийн сан тавьж байгаа мөнгөнд жохон багасаал, иргэдийн оролцоогийн жохон багасах маягтай болоод, дунд нь 1-2 жил бас нэг ковид гээд ингээл байнга санаж явах хэвээр одоо энийг мартчихлахгүй юм зүйл тээ. Ер нь орон нутгийн хөгжлийн сангийн санал авдаг процедур энэ сүлдө жохон гурилдах шинжилтэй болох гол ингээд байгаа. Нөгөө иргэд оролцуулахад янз бүрийн одоо шалтгаан хэлтийг юм яа гэдэг юм бэ? Тэгэхээр иргэдийн өөрийн бүлэг уу юу нэг 20-30 сая төгрөгийн одоо тогтчлтын ажил иргэд өөрсдөө хийдэг баймаа гэдэг орон нутгийн хөгжлийн сан чинь уулын концепц нь их зөв шүү дээ. Тэрийг байнга л хийж байгаа хэрэг. А тэгээд таны асуултаа холбоотой байхад яг үнэ. Ер нь энэ нэгжийн тухай хуулийн гол концепц чинь энэ иргэд нөлөөлөгчдийн хурал гэдэг нэг сонгогдоод явцсан. 4 жилийн дараа л бараагаа харуулдаг энэ хүмүүс иргэдтэйгээ яагаад ойрхон багхгүй байна аа? Ойрхон байж байгаа мó?
хийж байгаа гаргаж байгаа бодлого шиг рүү танилцуулж байгаа юм уу? Дээрэс нь иргэд бид нартаа бид нэргөө их бол зөвшөөрсөн, баасан там зөвшөөрсөн зөвшөөрөгүүдтэй хамаагүй яаж өөрийнхөө би саналыг шийдвэрлэх юм бэ гэдэг. Жишээл энэ нэгжийн тухай хуулийн дээр нэг юм байгаа. Одоо жишээл иргэдийн үйлчлэгчийн хуулийн ээлжид бас хуралдаа нэг зарлахад нийт одоо юу гэдгийг хүм болгоч өөрөө сонгогчтой тойрогтой тийм. Тэр тойргийн сонгогчдын нэг насан туршийн ярьсан тэр сонгогчдын 10% нь гар үүсэх зурснаар одоо тэр саналыг оруулж ээлжид бас хуралдааныг зарлан хуралдуулж асуудлаа оруулах гэж байгаа. Энэ босхны өндөрлөө байгаа байхгүй. Тэгээ миний саналыг энэ босхууд энэ багсгарагт хийд болох хэвээр юм. Ерөөсөө 50 хүн зураал 100 хүн 100 150 хүн зураал тэгэл асуудлыг шууд хуралаар авч хилцэж явах хэвээр байхгүй. Нэг бол тодорхой хариунууд өгж явах хэвээр. Ийм эрх холбоотой асуудлууд бол жоохон тийм цаасан дээр шин чанартай байгаад байна. За хотын ой дээр бол дамжуулаад хот төвшөөс иргэн шүү дээ. Иргэнэл тухай яриа байхгүй тийм. Тэгэхээр тэр иргэн өөрөө шийдвэр гарах процессд яаж оролцох тухай ярина гэдэг чинь хотын ой дээр ярих ёстой л сэдв. Энийг бол бид нар баян анхаарчлах ёстой. Энэ бол юу гэдгийг магадгүй миний одоо бидний анхаарах ёстой зүйл муу юм байна. Баян иргэдтэйгээ тулж ингэж эрх холбоотой ажиллах дээр бид нар султалтай байгаад байна гэдэг. Ийм зүйл бол бид нар тодорхой хэмжээний сорилт болж байгаа шүү. Тэр орнтгийн хөгжүүлэлт сангийн хөрөнгийг юун зарцуулах юм бэ гэдэг уг нь их өргөн далаадтай санал асуулга авах ёстой юм билий л дээ. Тэгээд тэндээсээ нөгөө иргэдийн хүсэл хаашаа байна гэдэг нь харж байгаад хөрөнгө оруулалтаа ингээд дугн тийшээгээ чиглүүлдэг. Тэгтэл нөгөө нэг санал асуулга нь хаагур явцсан юм би гэдэг дээр иргэд юусэн юм мэддэг. Тэгээд нөгөө хариуцсан хүмүүсээс нь асуухаар цахимаар авцсан шүү дээ. Цахимаар авах бол бид нар илүү хүртэмжтэй санал авна шүү дээ. Дугн тэр санаа нь бол зөв юм шиг ба. А гэхдээ тэр санал асуулганы сурталчлах мэдээллийг түгээх тал дээр жоохон учир дутагдaltaй байгаа. За жоохон хитэдүүлээд хардах юм бол ер нь тэр мэдээллийг бас хаалттай байх сонирхол бас байгаа гэж үуч гэж хардах шиг. Хоёр талтай л байгаа. Хоёр талтай л байгаа. Цахимаар миний зүгээр практикт харж байгаа бол цахим болон бодит яг иргэдэг цуглуулад уулздаг уулзсаар хослолмор юм бэл. А цахимар санал өгөх нь зөв гэж үзэж байгаа бас арай илүү техникт ойрхон залуу голдуу хүмүүс бол тиймэрхүү бас байр суртаа байна лээ. Ахмад голдуу нь бол нөгөө иргэний тахин да. Байрныхаа дундлын талбай дээр нь уулзж байгаа саналаа ячих нь илүү зүгээр юм байна гэсэн тийм байдалтай байна. Яг ковид гээд бас нэг дэлхийд даяа Монгол ч бас 2 жил аль болох тийм хөнгөдөл байдалтай байлаа шүү дээ. Тэгэхээр аль болох иргэдийг л оролцуулах юм зайлшгүй шаардлагатай байна л да. Тэгээд энэ эрх мэдлийн хамгийн гол нь задлах тухай концепц нэгжийн тухай хуулийн дээр байгаа байхгүй хорог төсөвтэй болгооч гэж. Өөрөлдөх юм бол дүүргэдээ сууж байгаа бид нар лөө энэ сүхбат дүүргэн 150 мянган иргэд бид хүрч чадахгүй шүү дээ. Бидний бодит цаг хугацаач бүрэн бүрэн хэцүү. Аกтал хамгийн гол үйлчлэгээ үзүүлж байгаа чинь 20 хороо байгаа байхгүй. Тэр хорооны засаг, хорооны ажилтнууд тийм ээ. Тэр хүмүүс лөө одоо төсөвтэй байна гэд заасан. Гэхдээ яг амьдрал дээр тэр төсөв болвол яг хорооны засагаараа өөрөө тодорхой хэмжээний асуудал шийдэх хэмжээний бүрэн зарах хэмжээний тийм одоо мөнгө дүүргэн нэгдүгürt л байждахгүй. Хоёрдугаар тэр хүн чинь өөрөө төсвийн тухай хуулийн дагуу төсвийн нөгөө шууд зарчих буюу шууд харуулсах зураа төсөвтэй харьцаад мөнгө зарцуулдаг хүн биш учраас дахиад дүүргэлүүгээр нь. Дахиад дүүргэлүүгээр л энэ мөнгө гаргамаар байна, энийг гаргамаар байна гэл ингээл ингэж юм л та. Тэгэхээр бол энэ хуулийг бодит амьдрал дээр хэрэгжүүлэхийн тулд бол илүү одоо сайн байнд нонохын тулд амжилттай болохын тулд бид нар нөгөө сануул засах хөнгө бол сайн засагч ялцдаг гэдэг шиг тийм ээ. Байнга л ингэж л өөрсдөө анхаарчлах хэрэгтэй байл л та. Тэгээ биш өөрөө тодорхой ажил хариуцж байгаа хүний хувьд бол нэг талаас өөртөө бас хэлж байгаа үг байх тийм үү. За энийг нь анхаарах хэрэгтэй байх шүү. Энийг сайжруулах хэрэгтэй байх шүү. Энийг өргөжлүүлэх хэрэгтэй байх шүү гэдэг ийм одоо бодлоор л хандж байна гэсэн үг л дээ. Тэгээ энэ нэгжийн тухай хууль Улаанбаатар хотын иргэцэн байдлын тухай хуулийн дагуу хот хийх хэрэгтэй, дүүрэг хийх хэрэгтэй маш олон ажил байна. Чин Улаанбаатар хот бол өөрөнгөс нөгөө багц юм дүрмүүдийг гаргах хэрэгтэй. Иргэдийн хоорондын амьдралыг шийдэх тийм ээ. Амьдралын хоорондын харилцаа зохицуулах. Одоо гэрийн тижээвэр нохоо муурнаас эхэллээ. Гэхдээ энэ чинь гэрийн тижээвэр нохоо муур гэсэн чинь хууль болоод яваад байгаа шиг байна шүү дээ. Хуулийн гишүүд бол санаачлаад ингэж явж байгаа шиг байна. За яах вэ? Гэхдээ уул нь бол хот өөрөө нэг дүрмээрээ бас шийдэл явуучих юм бүлэм боломжтой юм зүйл шүү дээ. Ер нь бол яг хот дүрмтэй болъё гэдэг ихэл ярьж байгаа юм. Тэгээд ажил хэрэг тал дээр бол ер нь их хугацаа алдаж байна. За нэг хэсэг ер нь стандарттай шинжилгээ хотын стандарт гэдээ тусдан ч гаргасан шиг яад ингэ л зарим дарга хурлуудаа тэгж ярьжсэн. Тэгэл чимэг болчиход байна л. Тодорхой стандартуудыг бол баталж байгаа. Нийтлэг үйлчлэгний журам гэдээ хот өөрөө нийт одоо нийтлэг Улаанбаатар хотын хэмжээнд зохион юу үйлчлэх тийм журмаа сай баталчлаа шүү дээ. Энэ бол одоо нөгөө түүц төгөөлшгэний цэг тийм ээ. Тэр нийтлэг үйлчлэгний харилцааг нөхөн задгаа талбад ил талбад одоо үйлчлэг эрхлэгчдийн тэр харилцаа зохицуулсан ямар ч нэг журмаа бол гаргачлаа. Гэхдээ илүү ил тод болох нээлттэй болох энэ чиглэлийн ажил бол маш их байна да. Ер нь бол 3 сая 400 гаруй мянган хүний чинь сая 600 700 мянган энэ Улаанбаатар хотод байна. Улаанбаатар хот чинь баг одоо энэ чинь юу гэдгийг ихтэй сургуулийн чинь 90% нь байж чинь эдийн засгийн чинь 70-80% дотоод нэмтэгдэхүүний ингээл одоо аж ахуйн нэгжүүд чинь 70-80% бүх юм чинь энд байгаа байхгүй тийм ээ. Тийм учраас Улаанбаатар хотын парламент гэдэг бол илүү нээлттэй л байх хэрэгтэй. Илүү нээлттэй аль нэгэн засаг даргын одоо юу гэдгийг тодорхой бодлого шийдвэрийг гаргаад тэр хүн тэндээ одоо ингээд байж идэх зүйл биш. Болж ивэл хурал болгоно нээлттэй.
төлөвлөгч болгоныхоо үгүүдийг гаргадаг юм л их онцлогтой хотын парламент гэдэг чинь одоо бусад ер нь дэлхийн хотуудыг харж байхад бол нэг ийм судалгаа байдаг юм байл л да. Ер нь 2050 он гэдэг ингээд бол дэлхийн даяар хотод амьдарч байгаа нийт дэлхийн хүн амын нэг 80% нь хотод амьдрах юм байна. 2050 онд бол ер нь хотын дарга нар дэлхийн асуудлыг ер нь шийддэг болох юм байна гэж үнэн хэвтэ л да. Араад чинь одоо юу гэдэг нь Америк гэл ингээд томоохон хотууд л нэгдлээ шүү дээ. Тэгээд тэр хотууд чинь өөрөө тодорхой хэмжээний иргэдээсээ сонгогдож байгаа. Иргэдээсээ сонгогдоод ингээд явж байгаа. Манай хотын хувьд бол яг сая нэгжийн тухайн хуулийн дагалдаад сая засгийн газрын бүтцүүлдгүүрийн харахад бол нэг шин зүйл гарч ирлээ шүү. Тэр нь өөрөө төвжирлийн асуудлаар үүссэн сайд гэдэг. Тэр чинь нөгөө салбар хоорондын зохицуулалтыг хангах хэрэгтэй сайд бас нэг өөр сонслог юм л да. Шин ийм одоо жишг гарч ирж байна те. Ямар үр даавар ямар үр дүн гарах вэ? Цаг хугацаа харуулах байх. Ер нь яг Сингапурд ийм шиг үйдгийг тодорхой одоо зохицуулагч сайд гэдэг юу л координейтинг министр илүү тийм зохицуулагч сайд гэдэг ийм жишг бол байдаг. Тийм цоо шин зүйл бол биш. Бонтын сайд гэдэг байна. Тийм ээ спортын сайд гэдэг ингээд байж гш. Таасаа хэлээ хороодын эрх хөдлөлийг ер нь нэмэгдүүлэх ёстой гэж. Хороод гэснээр за Сүхбаатар дүүрэг дээр бол гайгүй баг. Аа баруун зүүн талд байгаа Сонгон Ойрхон Баянзүрх дээр одоо хороодо жижиглээд хороодын тоог олшруулад байна. Хуамынхаа одоо тоог дагаад хийж байгаа ажиллаа гэж яг хаа дүүргийнхэн өдрөдлүүдийн зүгээс тайлбарлаад яваад байгаа. Нөгөө нийгмийн сөрүүлжлэгийг хүртээмжтэй сайжруулахын тулд инкесэр аргалгаа гэдэг. А гэтэл нөгөө талдаа бол ингэж зардал үсгэж яхаар та нар технологи ашиглаач гэгээд бас хорог задлаж байгааг буруутгах ч хүмүүс байна. Аа нөгөө бүр нөгөө талдаа ярих юм бол төрийн үйлчлэгийг чанарчлуулах гэж байна гэдэг нэрийн дор улс төрийн одоо зорилготой үйлдэл хийгээд байна. Агаад бас буруутгах ч хэсэг байна. Тэгэхээр дүүргийн удаа сурлыг өдөрж байгаа үеийн үед ер нь энэ хороод жижиглэхдээр та ер нь ямар байр суурьтай байдаг юм. Яг хэвээр бид нар зүгээр бодит байгаа ямар ч асуудал дээр асуудлыг ингээл яриалаавэл тэр асуулч мундахгүй. Гэхдээ ийм байх ёстой штэ гэж урагшлал алах хэвээр. Тэгэхээр миний бодол бол аль болох жижиглэж тэр чинь нөгөө жижиглэн гэдэг чинь юу гэсэн үг юм бэ хэр дахиад засаг дарга нэмэгдэнэ. Дахиад алтан шалтан нэмэгдэнэ. Тийм ээ ингээл асуудал үүсэн штэ. Тэгээд хороо хаваач мас яривхтаа. Ягаад тэгэхээр хороо хаваа гэдэг чинь хүний одоо үйл хөдлөх хөрөнгө өмч тэр одоо бүртгэл бүх юм чинь тэр хаяг өөрчлөгдөх байхгүй. Тийм ээ ингээд ирэхээр нөгөө иргэндээ ч гэсэн мас их зовлонтой. За нөгөө талаас нь Монгол улс чинь бас тэр нөгөө цахим үндэстэн болоо цахим улс уу гэдэг ингэж штэ. Улаанбаатар хот руу цахим шилжилгээ зарлжлаа. Одоо цахим хот гэдэг тийм ээ. Тэгэхээр аль болох энэ гар утсанаасаа л үйлчлэгээ авдаг энэ хэлбэрийг сонгох нь илүү зөв. Аль болох төрийн энэ данхар бүтцийг нэмэх нь бол буруу шүү дээ. Өнөөдөр одоо юу гэдэг нь Монгол улсын нийт хэмжээнд төрийн аль багшнд очоо 208 мянга болсон байна. Орон нутгийн хэмжээнд үйлдвэрийн газруудыг оруулах юм бол нийт 280 мянга төрийн аль багш болчиход шүү дээ. Нийт цалингийн сан зарцуулж байгаа мөнгө чинь 3.2 их найд билүү зарцуулж байгаа гэж байна шүү дээ. Бид нар нэг ийм зовлонтой болчиход байгаа байхгүй юу? Төр өөрөө цомхон бөгөө чадварлаг байх тухай асуудал гэдэг чинь энэ сэдвээ орхичоод тэгээд бид нар бол өөр юм яриа л яваа да. Өөрийгөө хураал харагдахгүй байна гээл ингэж яваад байгаа юм л. А Сингапурд та Монголсын санд руу самтраад хэд хэдэн том одоо хамт ажиллагааны гэрээ зураад ингэж явж дээ тийм үү? Хот төлөвлөлтийн чиглэлээр зурж дээ, цахим засгийн чиглэлээр зурж дээ. Тэгээд яг Сингапурдийн асууж байгаа ганц л юм байна мэл. За манай туршлагаа судалж болно. Гэтэ хамгийн гол зүйл бол нэгдүгээр танаа үнийг одоо бодлогын хувь доктортой хийх юу байна уу? Бодлогын салхамч холбооч юм байна уу? Баасан дамын дараа өөр хүн ирэхэд оо баасан дамын хийж байгаа ажил бол над хамаагүй гэж хэлэхгүй байгаа ч үстэй. Тэр чинь айгүй хариуцлагатай хүмүүс байхгүй юу? Бараг одоо Аазийн германчууд гэж ярьдаг. Яг тийм точны хүмүүс. Яг заа гэсэн бол заа. Тэгээ тэрний хойноос явдаг хүмүүс. Баах одоо ийм оё зурчлаа шүү. Тэр энийг бол үнэхээр манайх нэг ч гэсэн ажил дээр нь хариуцлагатайгаар за монголчууд ч бас нэг та цаан амдгаа бооза гэдэг шиг бас хэлсэндээ хүрдэг гарууд штэ гэдэг ийм ойлголтыг бид нар төрүүлэхгүй бол нэг цолон таас бол болно. Бүр цаашлаад ярил бид нар энэ тогтолцооны асуудал руу орох юм бэл. Тогтолцооны асуудал руу. Өөрөлдөх юм бол тэр муур хар байноу цагаан байноу хулгам барих хэвчээ гэж манаа муурч өөр хулгам барьчдахгүй байна гэдэг асуудлыг сарим судлаачд яриад штэ. Тийм ээ. Одоо хүнээр ярих юм бол манайх тодорхой хэмжээний юу гэдэг нөгөө клиентлизм гэж ярьж байгаа бүх шатндаа ингээд тодорхой хэмжээний сонгогчосоо эхлээд дэше хүртэл авилга нэвт баялгийн хараалт өрчсөн. За банана репаблик болцсон. Тийм ээ. Голлон 40 төссөн. Савлгаатай тогтургүй. За одоо яах юм бэ танах гэдэг. Энэ л асуудал дээр унах юм байна лээ. Өчнөө гоё айди санаа байгаад. А гэхдээ мэдээж төмөр харах үг зөвхөцүүлснээс нэг ч гэсэн лаасаа гэж тодорхой ганц нэг одоо шин дугуй зохиох ш. Зарим нэг юмнууд нь Монголын хонслол тохируулаад аваад хийгээд хийгээд яваад байвал төрийн албан шинжилтийн холбоотой, мэрэг тогтолцоотой холбоотой хайтах юмнууд бол байгаа. А баялгийн сангийн бас хайтах юмнууд, төрийн тогтолцооны хайтах юмнууд
байгаа. Эцсийн дүндээ бол Сингапурд хэлж байгаа юм бол цахилгаан утлыг ярьж байгаа. Хот ч гэсэн ялгаахгүй Сингапур ч өөр хот улс шүү дээ. Хот улс. Тэд нар зохион байгуулалт ч гэсэн тийшээ чиглэлсэн. Тэ? Тодорхой сахилгаан уттай байж ижил. А нөгөө талд нь альтернатив боломжийг бий болгох хэрэгтэй юм билээ л дээ. Сингапур ч ерөөсө метро тэгээл автобус ойж шүү дээ. Тэгээ явган хүн алхах дугуун унах боломжтой. Ерөөсө шийдсэн шийдэл нь энэ. Тэгээ машин унах гэдэг бол маш үнэтэй зүйл. Сингапурт бол маш үнэтэй. Машиныг бол нэг жилдээ 1000-аас 2000 квот гаргана. Гур машиных нь худалдаж авах квотонд юм. За тэр квотыг дуудлагуулалтанд орж авна. Тэр чинь тэгээ 5000-аас хийдэж болдгийн 100,000 доллар хүрэн шүү дээ. За эхлээд би машин унах ирэх квот авчлаа. За одоо ямар машин унах нь бас дахиад асуудал болно. Тэгээ машин аав. Тэгээ төв юм өсрөө орох юм бол дахиад татвар төлнө. Хурдан зам руу орох юм бол дахиад татвар төлнө. Тэ? Ийм байж шийдсэн байдаг. Тэгээд яг нөгөө талд нь бол сонголтыг бий болгосон. Сингапур ч яг тансаглаад тэр чинь нөгөө өөрөөсөө Volvo-гийн одоо бензин автобуснд явдаг шүү дээ. Эсвэл 5-5 минутын зайтай ингээл хоноос. Тэгэл манайх тэг шин дугуйцох шаардлага байхгүй. Тэгээд шийдэл нь бол тэмхүү шийдэл байх байх. Тэгээд нөгөө хуулийнхаа үзэл санаач харсан ч гэсэн орнотгийнхаа онцлогийг харгалзан үзнэ гэж. Та тэр нь ч гэсэн үнэхээр одоо сач холбогдлогч нэлийн сайн дурдж байна. Тэгэхээр Сүхбаатар дүүргийн онцлог гэж одоо ер нь ямар юм бэ? За байршлын онцлог гэж бас нэг юм байна. Одоо айхт улс орны онцлог гэвэл энэ төргээд ярьдаг шиг тийм ээ. Манай дүүргийн хувьд бол энэ чинь нэг төв юм биш. Аж ахуй нэгжүүдийн гол төрөл захиргааны байгууллагууд, олон улсын байгууллагууд, нийцүүлсэн байгууллагууд төрөлдсөн байгууллагууд нь ер нь Сүхбаатар дүүргийн холбоо шүү. Нэг тийм онцлог байж байгаа. А нөгөө талаас зөвхөн Сүхбаатар дүүргийн оршин суугчдээс Улаанбаатар хотын энэ оршин суугчдын бараг 60-70 хүн зусланд гардаг зусланд юм гэсэн үг. За ийм хоёр том онцлогийг бас хэлж болох юм да. За тэгээд тэр хотын төвийн бүс гэдэг утгаараа их дахин төлөвлөлт гэдэг юм уу? Одоо хотчлтын процесс бол их хурдтай явж байгаа. Тийм л онцлог. Туршиж ярихтай. За. За баярлалаа гэд бидний ярилцах цагэд дуусч байна. Үзэгчтэй бид Улаанбаатар хотын 383 жилийн өг тохиолд болон Сүхбаатар дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараах энэ голтой та ярилцлаа ингээд таны ажилд амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа.